За. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэлцэх хэсэг тухай энэ асуудал дээр хэлцэхгүй байя, хэлцэх боломжгүй байна. Засгийн газар буцааж аваад энийг сайхан сайжруулад дахиж оруулж ирээч гэсэн байр суртаагаар үг хэлэх гэж байна. За, яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр өнөөдөр улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна. Олон тоо баримтуудыг дурдж, шинийг дүгнж, буруугаа хайж ярьж байгаа энэ үед одоо буруутан гэж ярихаасаа илүү уршаагаа хараад бид одоо яг юуг ямар арга хэмжээг тодорхой авчвал энэ нөхцөл байдал хамгийн хурдан хугацаанд сайжрах юм бэ гэдгээр энэ мөрийн хөтөлбөртөө оруулж ирэх. Энэ чинь Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрөө гэж ойлгож би хараад энэ үгээ хэлэх гээд байгаа. Яг тэгэхээр энэ мөрийн хөтөлбөр тусгагдсан онцгой бодлого гэдэг энийг 24 заалтыг харахад яг онцгой бодлого гэж хэлчихмээр юм дотор бараг байхгүй. Яагаад энийг хэлж байгаа гэхээр эдийн засгийн хямралыг тайлбарлахдаа төсвийн орлого нь маш их буурчихсан. Төсвийн энэ орлогын бууралтаас болоод алдагдал, энэ зардал нэмэх асуудал чинь гарч ирээд байна гэж яриад байгаа мөртлөөсөө яг логикийнхаа хувьд тэгвэл энэнээсээ гарах бодлого ямар арга хэмжээг энэ мөрийн хөтөлбөрөд тусгаж хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ гэд заахаар маш бүрхэг байна. Ерөнхий сайдад хэлэхэд онцгой бодлого дотор чи хоёрхан зүйл байна. Нэгдүгээр нэг тогтвортой тогтворжуулах хөтөлбөр гэдэг нэг ямыг боловсруулж орж ирэх юм байна. За, тэрэн дотор нь юу байхыг мэдэхгүй. Нөгөө талаар олон улсын байгууллага, бүс нутгийн байгууллагатай хамтраад нэг юм орж ирэх юм байна гэсэн ийм л хоёр хүлээлтэл үүсгэсэн хөтөлбөр болчоод байна. Тэгэхээр нэгэнт бид нар засгийн газрын мөрийн хөтөлбөрийг батлах гэж байгаа хүмүүс засгийн газрыг энэ эдийн засгийн хүндрэлээс давах тэр онцгой бодлого гэдэг нь яг ийм л бодлого байх юмаа гэдгээ тодорхой хэлж өгсөн ийм хөтөлбөрийг батламаар байна. Төрөн өмнө нь энэ эдийн засгийн хүндрэлээс гарах арга хэмжээний талаар улсын их хурал засгийн газрууд тодорхой хөтөлбөрүүдийг баталж ирсэн шүү дээ. Яагаад экспортын орлогыг нэмэгдүүлэх гэж байгаа өмнө нь хийжсэн тэр ажлуудаас өмнөх засгийн газар хийсэн учраас бичиж болохгүй гэдэг утгаар биш. Энэ улс орны эдийн засгийн хэрэгтэй гэдэг утгаар нь яагаад бичиж болох байгаа юм бэ? Алтны олборлолтоо нэмэгдүүлэх талаар яагаад тусгаж болох байгаа юм бэ? Зэсийн байжмал цэвэр зэсийн үйлдвэрлэлийнхаа өчн чадлыг нэмэгдүүлэх гээд өмнө нь хийсэн байсан ажлуудаа үргэлжлүүлээд өшөө илүү төвшөнд хийчихнэ гэд бичиж байгаа болох байгаа юм бэ? Тэр импортыг орлох, импортоос ч нь болоод энэ орлого буурч байгаа хамгийн гол шалтгаан нь та нар импортын бууралтаас болоод байна гэдэг нь шүү дээ. Тэгвэл импортыг орлох тэр дотоодын арьшины үйлдвэрүүд хэдийг ямар үе шаттайгаар дэмжиж энэ импортоо он оноор бууруулах юм бэ? Импортын хооронд экспортыг сайжруулж нэмэгдүүлж орлого нэмэх юм бэ гэдэг тоо ерөөсөө алга байна. Хоёрдугаар эрдэс бүтээгдэхүүний үн унснаас болоод бид нар олох орлого олж чадхаа байчлаа гэж хэлээд байгаа шүү дээ. Түл дээр энэ зах зээл дээр дэлхийн зах зээл дээр эрдэс баялагчийн үн дахиад унана шүү дээ. Зарим үед унана, зарим үед босно. Түл унаж байгаа үед нь бид нар хамгаалах тэр нөөц сангийн бодлого гэдэг юм аянд бас тусгаач. Одооноос ч гэсэн 4 жилийн хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөрийн тухай бид нар ярьж байгаа шүү дээ. Тэр энэ суурэ тавих тийм яг үнэхээр л онцгой нөхцөлийн бодлого юм да гэж хэлчихээр юм энэ дотор үнэхээр байхгүй байгаа учраас засгийн газар татаж аваад мөрийн хөтөлбөрөө дахиад нэг сая мэрэгжлийн үүднээс мэрэгжлийн олон хүмүүсийг оруулж яагаад боловсруулаад оруулж ирээчээ гэсэн үг хэлэх гэсэн юм аа. Баярлалаа.